Өдөгшлээ татж ярилцлага хөтөлбөрийн ээлж дугаар эхлэж байна. Энэ удаагийн ярилцсан зочноор Баян Сүрхт өөргийн иргэдийн урлын төлөөлөгч туулахт оролцож байна. Танд өдрийн мэнд төргий. Сайн байна уу өдрийн мэнд төргий. За өдрийн мэнд. Таны хувьд 2012 онд Баян Сүрхт өөргийн иргэдийн урлаа сонгогдоод ажиллаж байгаа тийм. Яг таны хувьд одоо яг тухайн дүүрэгтэй яг тодорхой ямар ямар ажлуудыг хийвэ гэж Баян Сүрхт өөргийн. Манай дүүрэг одоо 315 мянган хүн амтай. Хамгийн том дүүрэг хүн амын хувьд. Аа миний сонгогдсон 4-р хороо маань бас их том хороо. 16 мянган хүн амтай. Тэгээд асуудал бол маш их байсан. Жишээ нь бид нэр ер нь яг анх ажиллаа гэдэг хэлэхдээ судалгаа хийсэн юм ба. За хамгийн одоо тулгумсан асуудлууд юу байна? Яг иргэд маань өөрснөө саналаа өгөх явахад юу хамгийн ирэм дараагаар өндөрт байх нь. Ингээ үзсэхэд бол 2-р асуудал бол ер нь цэцэрлэгийн асуудал байсан. Жишээлбэл манай тэр 4-р хорон дээр бол одоо 16 мянган хүн амтай хоронд нэг цэцэрлэг улсын чанартай цэцэрлэг нэг цэцэрлэг байхгүй. Нэг хэдхэн хувийн цэцэрлэгтэй. Ийм ороо байсан. За тэгээд энэ маань бол 1-р асуудал. Тэрний дараа нь бас одоо гэрэлтүүлгийн асуудал ч гэдэм үү. Хог, хур хогны асуудал. За замын барта, замын асуудал одоо ялангуяа гэр хороол тал руу гаа ийм асуудлууд ихтэй. Тэргээд ингээд бид тэр ирэмб гаргаад энийхэн дагуу ер нь бол жил болгоно орон нутгийн хөгжлийн сангийн одоо мөнгийг бол хамгийн одоо тулгумцсан ирэмб өндөртэй энэ асуудлууд дээр бол төвлөрүүлж зарцуулж ингэж явж ирсэн. Тэгээд жишээлбэл одоо ингээд энэ өнгөрсөн хугацаанд нэг цэцэрлэг байсан манай хороо 2 цэцэрлэг ашиглалтанд орсон 150 хүүхдийн ортой. Түүн дээр бас нэмээд нэг цэцэрлэгээ түшиглээд өнгөрсөн одоо намар гэр цэцэрлэг бас ашиглалтанд орсон. Ингээд үндсэндээ бол одоо 3 цэцэрлэг ингээд орчиж байгаа. Тийм. Тэгээд хог хоргын асуудал дээр бол бас манай дүүргээс цохон байгуулалтын арга хэмжээнүүд аваад нийтлэг хөгжлийн газрыг дүр угаад бүсээ ангилаад за ингээд одоо парк шинжилгээ хийгээд ер нь бол хогийг бол одоо хамгийн ер нь тэнд ингэж хор хог үүсэх боломжтойгээр ер нь хурдуурд ингээд ачаад аваад яг ийм бос ер нь 4 жилийн өмнөхтэй харьцуулахад хогны асуудал бол үнээр маш сайн шийдэгцэн иргэд бол хам сайтай байдаг. За тэгээд бас бидний хувьд бол одоо иргэдийн оролцоо аливаа асуудлыг шийдэхэд Yern yaakh inged za iim kirltuulgiin asuudlen iim kameriin asuudlen kichid ter khin nigen ukhaantai hun ochod hiiged shiided yavkh gesen iluu iregdiin uurtiin sanaachlagan der yalangoi uurtiin oroltsootai hiiged yavkhar hun uurtiin yavj gesen hyamd tusdag tgeed tiim bolohor bidnar iregni tanhim duurgiin bukh horondo 28 horondo baiguulsan tgeed in iregni tanhim dere iregdiin maan uurtiin sain duurin bülleg baiguulch en dere bas uudzalddag bas odo asuudluuda yaardag ийм боломжийн бүрдүүлсэн сургалт одоо янз бүрийн арга хэмжээ тэмцээн мэмцээн ингээ явагддаг ахмадын одоо бас арга хэмжээ ч гэдэг юм те. Тэгээд энэгээр иргэд маань өөрснөө за одоо жишээлбэл манай энэ гэр хорооллын нэг ийм зам байгаамаа энийг бид нэр тодорхой хэмжээний зардал бид өөрснөө гаргаад үлцэн хэсгийн одоо орон нутгийн хөгжлийн сангийн мөнгөөс гаргахуулаад ингээ шийдмээр байна ингээ төслөө эргүүлээд тэрийг нь дэмжих маягтайгаар бас одоо зам засах ч гэдэг юм уу тийм ээ тоглоомын талбай хүүхдийн тоглоомын талбай байгуулах гэх мэт иймэрхүү ажлууд бол хийгдсэн. Ер нь бол яг дүүргийн одоо засаг даргач гэдэг юм уу дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хуралч гэдэг юм уу ингээд яхаар хүмүүс дүүрэг дотор байгаа бүх асуудлуудыг бүгдийг ингээд нэг шидэт төхөөртэй шидэ явчих их мундаг хүмүүс шиг хараад байдаг гэж магадгүй. А яг үндэ бол бас их эрх мэдлийн үед хязгаарлалт мөн байдаг. Яг ер нь орон нутг гэд нэг үгээр хэлдэг боловч нийслэл дүүрэг хоёр маань өөрснөө бас статусын хувьд тийм ээ одоо яг ажлын үүрэг функцийн хувьд бол цаг ялгаатай. Тэгээд жишээлбэл бид нар бол одоо эрдэнэ төлөвчдийн хурлаараа жилдээ нэг 70-80 тэрбум төгрөгийн одоо дүүрийн төсөв баталдаг. Гэхдээ энэ төсвийн ихэнх нь бол ерөөсөө босоо одоо юу гэдэг нь босрал шинжилгээ ухааны яамны одоо төсөв тийм ээ одоо сургууль цэцэрлэгийн ч тийм үү эсвэл одоо эрүүл мэндийн спортын яамны хөрхийн имлүүдийн төсөв ч тийм үү ийм одоо дээрээсээ ингээд шууд хуваарлагдсан төсөв дээрээс нь одоо дүүргийн салбар одоо энэ харьяа хэлц байгууллагуудын ажилтнууд юм болоод дурсгал зардлын төсөв одоо чөлөө 15 тэрбум ч гэдэг ингээд явчихдаг яг дүүргэтээ ямар нэгэн ажил хийх төсөв маань бол ер нь 3 тэрбум за ингээд нэг дүүр хамгийн дээд нь 4.4 тэрбум байгаад байгаа. Тэгэхээр энд 28 хороо одоо ингээд дүүр маань одоо Монгол Улсын их хамгийн 12 хэсэлтэй ийм том дүүрэг дээр бол бас яг ийм төсвөөр бол ажил хийгээд өндөртэй. Гэхдээ яг яг энэ бас хязгаарлагдмал нөөцийг яаж харин зөв ашиглах уу гэж янз бүрээр ингэж оролцсны үр дүнд иргэдийн оролцоотой тийм бас төсөл одоо асуудал шийдэд явах энэ арга маань хэцүү юм байна гэж харсан. Тийм тэгээд ингэ явж байгаа.
Тэгээд энэ иргэний танхим гэдэг маань бас төрөн одоо яг энэ ингээд иргэний оролцоог хангаад явах маш чухал юм платформ болж байна л дээ уулздаг газар нь болоо. Тэгэхээр энэ иргэний танхимыг байгуулахад бид нар бас төсөв мөнгөний асуудал үүссэн. Тэгэхээр одоо хийх юм их байдаг тийм ээ. Тэгээд одоо нөгөө яг байгаа мөнгөнд байгаа гэдэг. Тэгэхээр ямар аргаар зөвцүүлсэн гэхээр төлөөлөгчдийн яг үйл ажиллагаа явуулахад нь зориулсан нэг тийм урамшуулт гэдэг байдаг. Ер нь бусад дүүргүүд одоо нийслэлийн төлөөлөгч нар. Тэгээд тэрнээс бол манай дүүргийн төлөөлөгч нар татгалзаад тэр одоо сангаар өөр өөрийнхөө хорон дээр үндсэндээ бол яг тэр төлөөлөгч ажиллая гэрээ гэсэн мөнгийг за ерөөсөө л тэр чигээр нь юу яая иргэний танхим байгуулъя гэдэгт зарцуулсан юм аа. Иргэний танхимын одоо тогтчлт тийм ээ. Ингээд одоо манай 28 дүүрэг 28 хороо бүгдээр иргэний танхимтай болсон. Энэ бол бас өнгөрсөн одоо 4 жилийн хугацаанд 3 жил гаргийн хугацаанд нэлээд том бас ажил хэм амжилт болсон байгаа. Иймэрхүү одоо ажлуудыг бол амжуулаад ингээд явж байгаа. Тэгээд сая хэлэл иргэний оролцоог иргэдээр одоо өөрсдөө дамжуулж хийх хэрэгцүү арга юм а гэд одоо юу гэдэг нь төрөний 3 цэцэрлэг гэдэг юм уу тийм ихгүй бүтээн байгуулалтыг иргэдийн төлөвчтэй хийсэн үү хийсэн гэж бодлоо. Тийм яг цэцэрлэгийн асуудал дээр бол яг тэр нөгөө цэцэрлэгийн стандарт ч гэдэг юм тийм барилгын одоо барилга гүйцэтгэлийн асуудал өсвөрлтийн асуудал маань бол өөрөө мэдээж мэрэгжлийн байгууллага хийх хэрэгтэй зүйл болно л да. Тэмс иргэдэд гүйцчихэд тэмт мод зод чулуу болоод. А гэхдээ тэр гэр цэцэрлэг дээр бол өөрсдөө жинхэнэ яг ээж аав нарын оролцоотойгоор одоо явагдсан байгаа. Тэгээд одоо ээж аав нар өөрснөө тэр газраа тэгшлээ. Тэр газрыг бас яг нэг орон сууцны байшин гудуунд байгаа цэцэрлэгийг төшөглөөд хажууд нь мэд чинь юм талбайг ашиглаад гэр цэцэрлэг байгуулсан. Тэгээд тэрэн дээр бол одоо иргэн тойрны оршин суугчд нас эсэргүүцсэн. Яг тэгэхээр одоо нэг гэр цэцэрлэг барьчихсан. Үу энэ ч одоо ингээд нүүрстүүлээд үүл ингээд ингээд агаар портолчин ч гэдэм юм уу. Ингээд иймэрхүү. Тэгээд тэр асуудал дээр ээж аав нар өөрснөө эцгийн зөвлөл нь иргэдтэй уулзаад зөвшөөрлийг аваад ингээд ажиллаад тийм ээ. Ингээд явсан л да. Тийм аа тэгээд мэдээж одоо нөгөө цэцэрлэгийнхаа тогтчлтын бүхэл юмнуудыг өөрснөө эцэг эхчүүд маань бас ингээд хийх нь хийгээл ингээд болгоод янз бүр болгоод ингээд ажилласан юм байгаад байгаа тийм. Ер нь дүүрг руу цаасаа түрүүн бас хэлсэн шүү дээ. Хот бол дүүргийн статус өөр байдаг гэд. Дүүрг хороод руу ялангуяа гадны хөрөнгө оруулалтыг гэдэг юм уу тийм татах боломж хэр байдгийг. За мэдээж улсын төсөв үеийн хүнд байгаа үед. Танаа дүүргийн үед яг ингэж гадны төсвөр гэдэг юм хийгцэн ажил дээр нь байх уу? Ер нь бол яг манай дүүрэг дээр бол бид тэр 2013 онд хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын төв гэж байгуулад тэгээ энэ маань бол ерөөсөө гол зорилго нь бас дотоодын их үүсрээс гадны их үүсрийг ашиглаж одоо бүтээн байгуулалтын ажлууд хийе гэдэг ингээд явснаа. Тэгтээ гадны хөрөнгө оруулалтыг татахын тулд одоо жишээлбэл эхний маань төсөл бол хог боловсруулах тийм одоо үйлдвэрийн чанартай зүйл байсан л да. Тэгээд энэ маань өөрөө бас өртгөн бол их нэгэн том өртгөтэй зүйл болно. Тэгэхээр тэрний одоо зураг төслийг нь бид нар өөрсдөө бэлтжээд тэн дээр төслөө бэлтжээ тийм ээ одоо feasibility study одоо тезүүг юм гаргачаад тэгээд яг жинхэнэ одоо барилга хөсрөлт юм уу бүтээн байгуулалтын төсөв дээр хөрөнгө оруулалтын төсөв дээр гадны цусламжийг одоо бас ингэж авах юм яасан. Гэхдээ яг өнгөрсөн хугацаанд бол эдийн засгийн байдал муудаад нийслэлийн зүгээс бол бас төсөв нэлээд тансан л да. Тэгээд бид нар яг энэ дээр төлөлдөөд зооцсон байсан төсөв маань одоо өөр юмр орхосоор арахгүй болоод ингэ танагдаад энэ маань одоо явж байгаа талууга. Гэхдээ энэ төв маань бол гадны орнуудтай байгууллагуудтай юм жижиг одоо өрхийн амжиргааг сайжруулах ч байт юм уу. Тэгээд дүүргийн хороод иргэдрүүч гэсэн юм төсөл хөтөлбөрүүдийг бол жижигэн жижигхэн юмнуудыг бол нэлээд сайн хийгээд явж байгаа. Бид нар яг уул нэг нэлийн бодтой том хий гэж бодоод эхэлсэн байсан. Гэхдээ энэ маань бол эдийн засаг арайны гайгүй болоод тийм ээ одоо уул урхач хүрэн сүүлийн тус хэрэг хандлага ажиглагдаж байгаа шүү дээ. Тэгэхээр 17, 18 энэ цааш цааштай бол бас хэрэгжээд явах уу гэж найдаж байгаа. Энэний их суурийг бол нэлээд сайн тавьчихсан. Дээр нь бас нэг зүйл хэлэхэд түрүүн иргэдийн оролцоотой иргэд маань өөрснөө юмдаа ингээд оролцоод явна гэдэг дээр нэг зүйлийг бас анхаарах хэрэгтэй. Тэр юу вэ гэхээр дүүргийн зүгээс бол одоо ямар нэгэн байдлаар мэрэгжлийн арга зүй, мэрэгжлийн хүмүүсээр тусалцаа үзүүлэх нь шаардлага гардаг. Жишээлбэл тэнд гэрэлтүүлэх юм хийх, тоглоомын талбай хийх гэдэг бол за яа төсөв гаргах юм чи гэдэг юм уу тийм ээ ийм асуудлууд гардаг л да. Иргэдийн зүгээс бол одоо жишээлбэл манай байрны дээвэр ингээд
одоо тусаалтай очлоо. Дээр яндлуул манай лифт маань гацчлаа гэдэг юм. Ингээ ийм засаад өгөө тэр юм дээр энэ гаднах талд нэг гом байгууламжийг янзалмаар ингээд. А тэгээд нөгөөх нь бид нар одоо нийслэлийн төсвөр үүсгэж мосын төсвөр рүү тиймэрхүү зүйлүүдийг оруулаад явах гэхээр нөгөө асуудал маань төсөв нь өөрөө иргэд маань одоо тэр төсвөө зөв төсөвлөж чадахгүй ч байт юм уу те ийм асуудал байна. Тэгэхээр бид нар яадаг үгээр дүүрэг хөгжлийн төвөгж байгуулад энэ дээр бол яг мэрэгжлийн төсвчин суулгаад за иргэдээс ирсэн янз бүрийн санал хүсэлтийн дээр нь мэрэгжлийн арга зүйн зөвлөгөөгөө тэрийг нь яаж нийслэл улсын төсөвт цаг хугацаанд нь амжуулж оруулах уу. Төсөвт оруулахгүйгээр энэ маань бол хэцүү болчихно л да. Гэтэл нөгөө төсөвт орох гээд явж байтал хөрхий шаардлага хангахгүй нэг буцчдаг юм тохиолдол байгаад. Тэгэхээр ийм зүйлийг байхгүй болохын тулд бас дүүрэг хөгжлийн төвөгж байгуулсан. Тэгээ энэ бол бас нэлээд тийм үр дүнтэй ажил болсон гэж бас боддог. Ер нь Баянзүрх дүүрэгт нэг хоёр толгойн өвчин болсон газар байгаад байгаа. Яг ийм. Нэг нь болохоор энэ Баян Цээлийн 15 дугаар хороолын одоо 7 дугаар хорооны нутагт дэсгэрт Баян Цээлийн гудамжинд байгаа баар зингийн газар. За энэ дээр бол одоо нэг иргэд маань бас гэр орон руугаа хөшөөн орж болохгүй байх хүмүүс харигдсан согт хүмүүс ингээд яагаад тайм тийм дуу чимээ маш гомдол ирдэг. А 33 сансрын тэргүүлэхийн төвийн хавийн баар зингийн газрын тухайд ч гэсэн ер нь иргэн тойронд нь тэгэл одоо нөгөө баарнаас гарч ирсэн хүмүүс чинь тэгэл иргэн тойронд нь орц руу н ороод бийцдэг ч юм уу ингээд зааварлал хайждаг хог мөг болгоод. Тэг энэ дээр бол яг дүүргийн иргэний төлөөчдийн урлаас бид нар нэг тогтоол гаргасан нэгэн жил 3 дугаар хороо 7 дугаар хорог архихгүй хороо болгох юм тогтоол гарсан. Гэхдээ энэ маань бол яг бодит амьдрал дээр бол бас их зовлонтой. А мэдээж одоо тэр газруудыг шууд шууд хаагаад явах гэдэг маань бол бас тухайн бизнесийн байгууллагад ирэх шиг ашиг хүндсэн зүйл болно л доо. Тэгэхээр яг хуу миний бодлоор бол энэ асуудлыг гэтэл бид одоо ингээд зүгээр хараад ингээд зүгээр яваад ич болохгүй. А яаж шийдэх вэ гэхээр ямар нэгэн байдлаар шийднэ. Үүнийгээ бол урт хугацаанд тодорхой хугацаа тавиад та 5 жил гэдэг ч юм уу тийм ээ. А магадгүй өнөөдөр тэнд баар ажиллаулж байгаа хөрөнгө оруулалт хийгээд ямаа зөвхөн тогтнолцсон байгаа хүн бол 5 жилийн хугацаатай ямар ч ихсэн өөрөө төсөвлөөд төлөвлөлөөд за 5 жилийн дараа гэдээ бол хориглогдох юм байна. Тэгэхээр энийг одоо ингээд муудтал ингэж явж байгаа дараа нь би юу хийх вэ гэдэг боддог ч юм уу эсвэл зардаг ч юм уу тий. Тэнд ажиллаж байгаа хүмүүс бас магадгүй ажлын байраа бас бодож төлөх юм боломжийг бас олох хэрэгтэй байх л та. А түүнээс биш бид нар одоо зах зээлийн нэг юм юу гэдэг дээрэс нь одоо бойл одоо надхаа солигээд бас болохгүй болов уу гэж боддог. Таны хувьд бол иргэдийн хурлын төлөөлөгчөөр ажиллахын хажуугаар уул уурхайн салбарт ажилладаг хүн. Тэгэхээр уул уурхайн өнгөрсөн онуудад нэлээд уналттай байлаа. Одоо яг уул уурхайн ирээдүйг та юу гэж харж байна вэ? Эрдэнэс таван толгой компани хувьд юу нөхцөл байдал ямар байна? Манай компани Хишиг Ариун Цэстрэл гэдэг одоо Эрдэнэс таван толгой нүүрсний уурхайн ордод одоо гүйцэтгэгчээр ажиллаж байгаа юм компани. А тэгээд ер нь ингээ сүүлийн одоо ер нь 12 оноос хойш бол одоо нүүрсний одоо хятадын зах зээл бол нэлээ муу хөнгөлөлсөн. За үүнээс болоод уул уурхайн олон компани төгсөн байдалд орсон. Дээрэс нь одоо та бүгд мэдж байгаа оюут толгойн одоо төслийн 2 дахь шатны төсөл нь одоо бас зогсоод тийм ээ. Тэгээд одоо санхүүжилтэн шийдэгдэх бас явах цаа алдчихаа сая л энэ жил шийдэгдээд 4.4 тэрбум батлагдаад ингээ ихнээс орж ирлээ. Тэгэхээр ер нь бол яг миний харж байгаагаар бол бид нар бол яг энэ уул уурхайн салбарт бол хамгийн хүнд үе тавчлаа гэж хараад байгаа. Энэ нь ямар яагаад бас хүнд үе байх гэхээр одоо ингээд бүр тийм сайхан болчих юм уу гэхээр одоо миний харж байгаагаар бол яг тийм шилжилтийн буюу одоо тохиргооны үе давсан юм болоо. Өөрөөр хэлбэл бид нар ч одоо нөгөө 2000-ад онд ялангуяа одоо 2010 11 онд төр зургийн тийм одоо хөөсрлийн шин чанартай оюутгын эхний одоо төсөл хөрөнгө оруулалт гадны хөрөнгө оруулалт. За тэгээд одоо Австралийн томоохон уурхайд үер болсноос болоод одоо хятадд нүүрсний эрэлтгэнт өссөн. За яг ийм үед манай за ингээд уул уурхайн одоо энэ эрдэс баялагаа төшөглсөн энэ бизнес бол хамгийн ашигтай маань бүгд л өшөөрэл бүгд тийш хөрөнгө оруулалт оруулаад гадны хөрөнгө оруулж орж ирээд ингээд хөөсөрсөн. Одоо жишээлбэл тухайн үеийн цалин гаад үзэхэд маш өндөр байх жишээний техник тоног төхөөрөмж дээр аваад үзэхэд одоо том дугуй тачигч экскватор гэдэг ингээд одоо зарагж байгаа үнээсээ бараг 2-3 дахин үнэтэй. Маш их тийм хөөсөрсөн үе байсан. Тэгээд ийм хөөсөрсөн зүйл маань яг нөгөө эдийн зах зээл нь агшаад эргээд буцаад одоо байрандаа орох энэ үед өвдөлтийг мэдэрч байгаа юм л та. Одоо тэнд уурхайн зогсонгууд тэнд би ажиллаж байгаа хүмүүс өөр ажлын байр хайх хэрэгтэй болно. За нэг баахан төмөр одоо өрөмдлийн геолог хайгуулын компаниуд бол одоо маш их гарч ирсэн өрөмдлөг хийдэг компани. Тэд нар одоо хашаандаа нэг баг өрөмтэй компани
одоо яах вэ гэдэг ингээм хамаг мөнгөө тийш нь төгчсөн ч гэдэг юм. Иймэрхүү байдал бол өнгөрсөн нэг 3-4 жил үргэлжилсэн. Тэгээд одоо харин ер нь энэ яг одоо тохиргооны үе нь бол дуусчих шиг байна. Тэгээд нэгдүгээрт оюутлын хөдөлгөөн тодорхой болоод ингээм сангуулчлалт нь эхэлсэн гэдэг бол яахаар баг хүрсэн ч үсээгөө манай эдийн засгт бол маш том одоо нөлөө үзүүлнэ. Хоёр дахь сүүлийн үед бол ер нь индикаторуудыг харж байхад бол нүүрсний эрэлт бол бас үн тогтворчод эрэлт өсөх хандлагатай байгаа. Энэ нь бол яагаад гэж юм хэр юу нөгөө хэрэглээ нь өссөн биш хятадад хэрэглээ нь өсөхөөс илүү энэ хүнд үед олон уурхай хаагдаад нийлүүлэлт нь багассан. Тэгээд нийлүүлэлт нь багсангууд хэдийгээр хэрэглээ нь одоо айхтар өсөөгүй байлаа гэх юм нийлүүлдэг уурхайнууд нь багсангууд ерөнхий одоо эрэлт нь өсөөд тийм ээ үнийн ялангуй өсөлтөө цөлөөд ажиглагдчихж байгаа. Тэгээ манай одоо энэ SGS Mark гэх юм уу энэ эрдэнэс таван толгойч төр нүүрсний компаниуд бол сүүлийн үед бол бас нүүрсний борлуулалтын гэрээнүүд хийлээ гэж сонсогдож байгаа. Тийшээгээ бол бас ер нь тээвэрлэлт одоо ажиллах хүн хүчтэйний тонд хөрөмжгээ нэлээд хөдөлгөнд ороод эхэлж байгаа харагдаж байгаа. Тэгэхээр би бол бас их нэлээд өөдрөгөр хараад ер нь хамгийн хүнд үед авчлаа гэж хараад байгаа. Манай эдийн засаг бол одоо ялангуяа энэ оны сүүлийн хагас дээр ирэх онд бол их гоё эрэг дүр зурагтай байх байх гэж боддог. Яагаад тэр бид нар бол одоо үндсэндээ түүхэндээ гадаад худалдаантай алдагдaltaй явж ирсэн. Тийм. Одоо хүмүүс шүү дээ. Өөрөлдөө нөгөө хийж зардгаасаа илүүг одоо авдаг, импортлдог тийм ээ. Экспортоосоо импортод авдаг. Байнга л гадаад худалдааны алдагдaltaй явж ирсэн. Тэгтэл одоо 14, 15 онд 2 жил дараалаад гадаад худалдааны тэнцэл дээр ашигтай гарсан байна. Түүнээс гадна одоо жишээлбэл инфляци гэж аваад үзэхэд чинь ер нь дандаа 10-аас тийш хувьтай их өндөр инфляци. Бидний хувьд бол инфляци дандаа толгойн өвчин. Гэтэл одоо сая энэ 15 оны эцсийн байдлаар бол 1.9% болоод ирэх чинь. Ингээд яг энэ нөгөө макро эдийн засгийн одоо яг ийм үндсэн үзүүлэлтүүдээр их тийм одоо эрэг суур тийм өөрчлөлтүүд их ажиглагдаад байгаа. Тэгээ энэ зүйл маань бас их дараадаа одоо юу гэдэг манай эдийн засгийн сэргэлтэнд одоо хөрсөн дээр буугаад яг суур үзүүлэлтүүд өөрөө их юм эрүүл одоо төвшөнд орж ирж байгаа нь бол цааш таа одоо бид нар бол бас нэлээд одоо энэ ирээдүйдээ ихтэй хоёрын ирээдүйд бол ихтэй байж болох болов гэсэн юм бол одоо надад бас санагддаг л да. Таны за иргэдийн хурлалтад ажиллаж байгаа, явуулахын салбарт ажиллаж байгаа энэ байдлаас харахад яагаад энэ салбаруудыг сонгож ажиллах бас юм бэ гэдэг нэг юм асуулт гарч ирлээ. Таныг сонсохны тэгээ Японд мэрэгжил эзэмшсэн. Тэгээ тэндээ томоохон нэг компанид ажиллаж исэн гэдэг юм мэдээл сонсож исэн юм байна. Тэгээд тэр өндөр хөвчөлтэй орнд ажиллах боломж байсаар гэтэл яагаад Монгол орно зэрх болсон юм бэ гэж. Яг зүгээр ер нь Японд анх 1999 онд очсон. Тэгээд тэндээ 7 жил сураад 5 жил SoftBank гээд одоо манайхаар бол Mobicom Монголын цахилгаан холбоо шиг мэдээл харилцаа холбооны компанид санхүүжилт ажиллаж байсан. Тэгээд тэнд ер нь анх оюутан болоод очихдоо бодож байсан юм л та нэг за 30 настай 30-таад ер нь харинаа гэд дотроо бодсон байсан. Тэгээд ер нь их сонь би бас бада юм одоо 10 жил мэлд байхдаа бод за тэд настай та тэгэндээ гэж бодож байсан юм их сонь яг нэг билет яваад идэм л та 25 настай байхдаа хүнтэй суух гэж боддог гэсэн яг 25-таа та хүнтэй суух тэрийг нэг өөрөө нэг тааруулаад ингээд за нэг жил хүлээчих гэх юм уу за одоо суухгүй болохгүй гэсэн тийм байхгүй ингээд яг нэг явж байгаа тэгээд таарсан тэгээд яг бас SoftBank-д ажиллаж байгаад ер нь 30 нас хүрэл тэгээд ачлаасаа ер нь гарыг дарахтаа хэлээд би ингээд одоо харих боллоо гэдээ явсан. Ер нь бол яг анх явахтаа л их хорндоо харинаа гэсэн юм бодолтой байсан. Тэгээд манай бас өвөө маань ч гэсэн ер нь манай гэр бүлийнхэн ч гэсэн надад бол анх явахд л хэлдэг байсан л да. Чи бол эргэж ирэх хэрэгтэй юм шүү. Чамд бол одоо бас үүрэг хариуцлага байгаа. Ер нь манай одоо удам өгсөн юм уу одоо манай та ээч өвөө за тэгэл одоо өндөр өвөө маань гэдэг ингээд нэгэн тийм бас нутаг хөшөндө тийм отоогоор хэлэх юм бол нэг нийгмийн төвтэй юм уу бас нэг юм арт олонда нэг юм хүндлэгцсэн хүмүүс бас пейж ирсэн юм билэ тийм одоо манай одоо аав маань ч гэсэн бас 90-ийн оны арчлын үйлгэрт анханаас нь оролцоод явсан юм хүн байдаг. Манай аавын дүү хонхны цогц сайхан гэдэг тийм ээ одоо сэтгүүлж дуучин. Тэгээд ер нь нэг юм одоо нийгмийн бас сайн сайхны төлөө одоо өөрсдөө зориулдаг юм бас удамын хүн болов уу гэж өөрөө боддог. Тэгээд жишээлбэл одоо яг үндэ бол
дүүрийн иргэдийн төлөөлөгчөөр ажиллах гэдэг нь яг үнцэн ажлын ажил бас их цаг авсан, бас их одоо энэ заавал тийм хийхгүй зүгээр энд ингээд ажиллая гэж явахдаа дугаасаа хийх юм их. Ер нь одоо бизнесийн аж ахуйн ажилд бол барагддаг байнгын л одоо ч юм. Тэгээд ямар нэгэн байдлаар юм бас нийтж одоо олон нийтийн төлөө юм заавал хийх ёстой гэсэн өөр юм бас нэр үүр гэж бодсон юм зүйл байдаг л та. Тэгээд тэгж ажилладаг. Тийм ч бодлоор ер нь анх бас тэгээд Японд ажиллаж байхдаа Монголд их орно руугаа ирсэн.